Завхан аймгийн Идэр суманд өнөөдөр хөл хөдөлгөөн ихтэй хүүхэд хөгшөд хол айрын гуй сугуул зочид хөрс зэрэгэлдээ сумын иргэд цөм цаг заваа гарган зорин иржээ. Улаанбаатар хотоос 1000 км-аас энэ буйтхан суманд ямар нэгэн баяр наадам, өдөр үйлчилгээ биш, харин нутгийн оюунлаг залуус нэгдэн нийлж эдрийн цорайг их орон нутагт ховор хомс форумыг анх удаага зохион байгуулж байгаа нь энэ ажээ. Сайн уу. Дахин одоо энэ сургуулиас энэ сумаас гаралтай. Тэгэхээр би хаанаас эхэлсэн бэ гэхээр яг та бүхний өнөөдөр сууж байгаа шиг энэ сургуулиас ингээд эхлээд 10 жилийн боловсролыг аваад ингээд явсараа. Төрж өссөн сумандаа тугал хариулж явсан хүү хэрхэн яаж Японы их сургуульд тэтгэлэг аван явсан тухай цаашлаад Англи улсын Кембрижийн сургуулийн доктор болж судлаач эрдэмтнээр ажиллаж байгаа сонирхолтой илтгэл нь ахлах ангийн сурагчдын нүдэнд гал сэтгэлд итгэл асаасан юм. Эдрийн цорай форумыг санаачлагч энэ хүмүүс надтай холбогдоод Идэр сумаас төрөн гарсан одоо энэ Монгол улстай болон одоо олон улсад ингээд амжилттай ажиллаж байгаа залуучуудыг ирээд нутаг орондоо энэ нутаг орны иргэдэд ингээд өөрсдийнхөө юу хийж байгаа энэ ажлаа танилцуулаад ингээд нэг хүмүүст нэг шинэ мэдлэг юм мэдээлэл түгээгээд өгөөч гэгээд ингээд урьсан байгаа. Тэгээ Кембрижийн их сургуульд одоо ямар чиглэлийн судалгаа ажил хийж байна. Тэр нь одоо хүн төрөлхтөн за энэ монгол хүмүүстэй хэрхэн яаж нөлөөлөх вэ? Энэ талаар ингээд сэтгэл тавьж оролцлоо. Би энийг бол зөвхөн одоо Идэр сумынх гэж харахгүй байгаа. Ер нь одоо ингээд Монгол улсын одоо хөдөө сумуудад ер нь заавал зөвхөн ингээд энэ спорт урлагийн юм болохоос гадна юм эрдэм шинжилгээ энэ шинжлэх ухааны чиглэлийн ийм яриануудыг хийж одоо энэ хүмүүст шинэ мэдлэг мэдээлэл түгээх. За ялангуяа одоо энэ хүүхэд залуучуудад одоо сайн мессеж өгч тэдгээр хүмүүс ер нь ядчил одоо энэ хүмүүсийг хараад за би энэ шиг эрдэмтэн болъё, шинжлэх ухаанч болъё, одоо инженер болъё гэдэг тийм одоо хүсэл зоригийг бадраах ийм зорилготой гэж харж маш олзуурхан одоо хүлээж авч ингээд ирж оролцсон. Гэхдээ хичээлээс гадна маш чухал өөр зүйлс одоо юу байдаг вэ гэхээр сонирхолтой. Ер нь энэ юм яагаад ажилт юм бол те? Ер нь энэ микрофон яагаад ажиллаад, энэ гэрэл яагаад ажиллаад байна? Бид нар яагаад царайг хардгийг? Эсвэл одоо нутгийнхаа одоо энд урсж байгаа өвөл урсж байгаа одоо хар зүйн те? Өвөл хөлддөггүй шүү дээ. Эдгээрийг маш сайн бодож явах хэрэгтэй. Сонирхолтой илтгэлийг тавилаа. Та бүхэнд бас нэлээд шинэ сургууль байсан байгаа гэж бодож байна. Нэг энэ хоёр асуултыг хүрээд одоо энд танхим сууж байгаа бүх хүмүүсийг бас эргэцүүлээсэй гэж хүсэж байна. За эхнийх нь бол Идэр сумын боловсролын байгууллагуудын гүйцэтгэлийн үзүүлэлт ер нь бид хаана явна вэ? Бид нар одоо улсын хэмжээнд, аймгийн хэмжээнд Идэр сумын боловсролын үзүүлэлтүүд хаана байна? Боловсролын чанарын үзүүлэлт хаана явна гэдгээ эхлээд бид энэ суурь төвшөлгийг ярилцъя. Ялангуяа одоо нийслэлийн одоо олон хүүхэдтэй олон ээлжтэй сургуулийн ажлууд бол сумын сургууль бол нэг ээлжтэй. Өөрөөр хэлбэл тухайн нэг ээлжээр одоо жишээ нь өглөөнөөс эхлээд өдөр 2 цаг хүртэл мөнгө хичээллээд за өдөөс хойш нь бас ийм цаг одоо боломж анги танхимын боломжууд байдаг учраас энэ хугацаанд бас хүүхэд хөгжүүлэх чиглэлийн үйл ажиллагаануудыг зохион байгуулах боломжтой. За мөн одоо сум орон нутаг одоо ингээ эцэг эхчүүд нь хөвчлэн одоо сумын төв дээрөө болон бас одоо малчин өөрхийн хүүхдүүд байгаа учраас эцэг эхчүүдтэйгээ бас шууд харилцах боломжтой. За мөн сумын хүүхдүүд боломж давуу тал байдаг нь бол байгальтай ойр за одоо янз бүрийн одоо туршилт судалгаа хийх боломжтой, төсөлт ажил хэрэгжүүлэх боломжтой гэдэг ийм давуу талууд бол байдаг. Тэгэхээр ер нь бол нийслэлийн сургуульч төр орон нутгийн сургуульч төр одоо давуу тал эрсдлүүд бол байгаа. Тийм учраас бид одоо энэ сум орон нутгийнхаа онцлог за энэ зүйлүүдийг одоо боломжуудаа давуу тал болгоод за эрсдлүүдээ бас одоо ингэж боломж олгоод
ингээд одоо сургалтын үйл ажиллагаагаа хэрэгжүүлээ явах юм бол бас илүү үр дүнтэй болно. За тэгээд нөгөө талаар бас одоо энэ сум орон нутгаас төгссөн төгсөгчдийн одоо төгсөгчдөө одоо ашиглах, төгсөгчдийнхөө холбоог бий болгох, за мөн одоо сум орон нутгаас төрөн гарсан эрдэмтний судлаач, мэрэгжлийн хүмүүс, салбар салбарын хүмүүсийнхаа бас оролцоог хангасан байдлаар энэ одоо сумынхаа орон нутгийн боловсролын чанарыг ахиулахад олон талд одоо хамтын ажиллагаа оролцоог одоо ингээд оролцоод явах юм бол бас илүү одоо энэ үр дүн ахиц гарах юм боломжтой гэж харж байна. Манай сумд бол ийм үйл ажиллагаа явуулдаг байсан. Анхны энэ сайхан юм энэ форум нэвтрүүлэг явж байна. Энэ мэнд их баярлж байна. Их гоё сайхан юм болж байна. Энэ хойш үеийн одоо энэ юуг л их үнэлж үздэг штеп би. Энэ залуучуудын юу бол гоё байна уу? Одоо хүний хайрцаа юу нь бол маш өндөр болж байгаа шүү дээ. Бид нар хэтэрхий шинжлэх ухааны технологи гэдэг энэ академик босрол тал руу явсан болж байгаа. Нөгөө талдаа хүн болох тусмаа асуудлаа өргөтүүлсэн байна гэдэг асуудыг бол өнөө дэлхийн нийтээр ярьж байгаа. Миний бодоход бол яг энэ сумын сургуулийн 10 жилийг төгсөөд тэгээд тэндээс Монгол Улсын сургууль төгсөөд ингээд Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа залуу судлаач доктор байгаа. Эдгээр нутгаас бол олон бас эрдэмтэн докторууд төрсэн байдаг. Тэгэхээр эдгээрийн бас залгамж халаа болоод явж байгаа залуучуудын хувьд энэ сум орон нутгтаа ялангуяа энэ эрүүл мэнд босролын чиглэлээр сум орныхаа иргэдэд мэдлэг түгээе, 10 жилийн сургуулийн сурагчтайгаа хүүхдүүдэд мотивац өгье. Эднийг Монгол улс цаашлаад дэлхийд харах энэ боломж олцоог нь бас ийм боломж олцоо байдаг шүү гэдгийг таниулын ойлгуулъя гэдэг юм зорилгын үүднээс л одоо бид нар өнөөдөр энэ нутагтаа ирээд ийм сайхан уралд зохион байгуулад өөрсдийн хийсэн судалгааны ажил үр дүнгээ ингээд танилцуулаад явж байна. За ялангуяа энэ одоо ямар ч бол өөрийн эх орны нэг хэсэг байж өв соёлоо тэгж байх хэрэгтэй. За эх орныхоо ахуй уламжлал үндэсний өв соёлын талаар дээд зэргийн мэдээлэл байж үр хөвгтүүдэд өвлүүлэн үлдээдэг байх хэрэгтэй. Одоо бидний эцэг хүний гол үндсэн үүрэг болж байгаа. За эндээс нутаг орноо хайрладаг, эх орноо хайрладаг, эх орон сэтгэлгээтэй иргэн бий болох үндс сурлыг тавьж байгаа. За агуулгадаа бол эдэр сумын урлаг соёлын үүсэл өгчл, эдэр сумын өв соёл, өвлөө уламжлагчид, өнөөгийн байдал, эерэг нөхцөл, өвлөө уламжлагчдын тоон үзүүлэлт, ирээдүйн урлаг соёлын алдартнууд төрөлх чиглэл, санал, дүгнэлт гэсэн ийм агуулгаар илтгэлээ бэлтгэлээ. Энэ л нутагтаа морин хуур хөгжмийг суралцаж, энэ л хөгжим тайртай мянган шавийг бэлтгэж, өвлөн тээж, өвлүүлэн уламжилж яваа. Эдрийн охин төвшин жаргал, нутгийнхаа урлаг, өв соёл, түүний үн цэнийн тухай иргэдтэйгээ ярилцлаа. Баруун Таван аймагт бол мэрэгжлийн цорын ганц сургууль Завхан аймагт байдаг. Энэ сургуулиа түшиглээд одоо сайхан мэрэгжлийн хөгжимчд болоорой, бүжигчд болоорой гэдэг зөвлөгөөг бол одоо дүүнэртээ өглөө. Уртын дуу морин хуурыг одоо айл үрх болгон албан байгууллага сурж түгээн дэлгэрүүлэх, сурах, таниулах, одоо хөгжүүлэх энэ үйлсийг бол одоо улс даяараа бол өрнүүлэн хөгжүүлж байгаа. Энэ хөтөлбөр энэ зарилгын дагуу бол одоо сум орон нутаг төдийгүй аймаг улстай бол маш олон үйл ажиллагаанууд бол өрнөж ийн мэрэгжлийн өсвөрийн хөгжимчдийн уралдаан их болж ийн, мэрэгжлийн хөгжимчдийн уралдаан их болж ийн, уртын дуулаачдын уралдаанууд бас их зохион байгуулагддаг болсон. Тийм учраас одоо манай эдэр сумынхан бол хүссэн хүсээгүй одоо уртын дуу морин хуур айл болгон, өрх болгон одоо сурах энэ аянд бол нэгтгэр болсон, нэгдэж байгаа. Бас манайх өөрөө бас өвлөө уламжлагчд маш олон уртын дуучид морин хуурчд олонтой. Хамгийн мэрэгжлийн чиглэлээр бол маш олон мэрэгжлийн уран бүтээлчд олонтой сумаараа бол бас тодорхойлогддог. Яг нөгөө үндсэн одоо суурь нь болох малчин өрхөд маань өөрчлөлт гарахгүй болвол тэр хүмүүсийн хэв маягаа аж ахуй эрхлэх хэв маягаа өөрчлөхгүй бол энэ Монголын хөдөө аж ахуйн салбар өөрчлөгдөх байхгүй. Тэгэхээр энийг л хий гэж байна. Хөдөө аж ахуйн аялал жуулчлал энэ салбаруудын хөгжил бас өөрсдийнхөө эрдэм шинжилгээ судалгааны ажлаар дамжуулаад
шинэ одоо загваруудыг, шинэ боломжуудыг бас нээхийг бол хичээж ажиллаж байгаа. Малчин гэдэг бол энэ бизнес эрхэлж байгаа хүн юм аа. Тэгээ энэ хүний бизнес нь өөрөө хэр зэрэг одоо өгөөчтэй, хэр зэрэг одоо үр ашигтай бизнес юм бэ. Тэгэхээр манайд ч одоо малчтыг одоо олон малтаа бол сайн гэдэг ч юм уу те 1000 малчин гэдэг ингээд шалгаруулдаг. Тэгэхээр 1000 малчин байх нь чухал юм уу? Эсвэл 200 малаасаа 1000 малтай хүнтэй дэнцгүйс одоо орлогыг бий болгодог малчин байх ёстой мó гэдэг ийм асуултыг л бид нар тавьж байгаа. Тэгэхээр илүү одоо цөөн малаар илүү одоо бүтээмжтэй одоо тэгээд өгөөжийг бий болгож тэгж ажилдаг малчтын шин загварыг бол энэ нутаг дээр бол бид нар туршиж үзье. Энэ туршиж үзэхэд энэ орон нутгийн иргэд төр захиргааны байгууллагууд нь оролцоод ингээд хамтарч ажиллая гэсэн ийм одоо саналыг бол бид бүхэн дэвшүүлж байгаа. Тэгэхээр тэр нийлүүлэлтийн гинжээ хэлхийнд бол нэг сумын нэг одоо малчин ч юм уу эсвэл нэг сум дангаараа хэлхийг удирдах бол боломжгүй. Тэгэхээр хамтраад хийх хэрэгтэй. Ойр орчмын сумдууд хамтраад хийх хэрэгтэй. Зарим нэг нийгмийн чанартай одоо асуудлуудыг ч гэсэн хамтдаа хийх нь бол илүү үр ашигтай. Тэгээд дэлхийн түвшинд гарахад бодож хичээсэн ийм байдлаар одоо ажиллаж амьдраасаа суралцж хөгжөөсэй гэж бодож байна. Малчин болж байгаа залуучууд манаас юм тийм ч олон биш. Гэхдээ бол байгаа л да. Хідэн сайн залуучууд байдаг. Тэгээд яг бидний мал дээр гарч байгаа ганц зорилго бол ер нь л адуу шүү дээ. Морь уух, адуучинд оролцох тэгээл нөгөө авж болох бүх шагналуудын л авах зорилготой л гарч байгаа шүү дээ. Ер нь стрессгүй амьдрах гэж л ер нь бол мал дээр гарч байгаа юм да. Малчтын тэр нөгөө орлоготой байдал гэдгийг л биелэх сайн өөртөө нөгөө хувь хүнээр нь уулзаж болно гэсэн, цаг авч уулзаж болно гэсэн. Тэгээд тэрнтэй нь уулзах санаа байна. Тэр үн нь болохоор нөгөө за нэг 200 толгой мал төлөвлөх юм байна. Богийн талдаа төлөвлөлээ. Тэгээд яг нэг жид нэг 22 3 сая төгрөгийн орлоготой байна гэсэн. Тэгээд яг тоог биш чанарыг өсгөх талаас нь ярьж ин лээ. Тэр их гоё юм ярьдаг ах байлээ. Тэгээд тэр нь л нэг хэрэг болох байх л гэж бодож байна. Идэр нутгийн унган хүү нэргүй ард иргэд ахан дүүстэй орон нутагт үйлдвэрлэл бий болгох нь ямар үр дүнтэй тухай шинжлэх ухааны үндсэлтэй илтгэлийг тавилаа. Өөрийн ухад судалсан, унаж боссон амжилт бүтээл нь залууст илүү суралцах, шинийг хайх сэтэл санааг өгч байсан юм. Одоо саарласыг дахин ашиглаж болох үсэн компани аж ахуйн нөхцөлөд өршөлтөж юмар өгч эхэлж байгаа. Энэ нь өөрөө бол энэ чиглэлээр бол манайх эко үйлдвэрлэлөө явуулж байгаа. Нөгөө талаар бол энэ чанарын үзүүлэлтүүдийг харуулсан Лондонгийн металлын биржийн экспортын зэсийг бол одоо нөгөө нэг 15,000 дээр чинь жоохон ч гэсэн нэмэрлэж одоо эдийн засгийн хүрээ 40% ч гэсэн тэлж өгдөг ийм ач холбогдолтой үйлдвэр байна. За манай үйлдвэрийн хувьд бол нэг 50 гаруй хүн ажилладаг. За тэр үйлдвэрээс шууд одоо эдгээр тусгал болж байгаа юм гэх юм бол бараг 50 гаруй хүний 10-аад хүн одоо эдрийн өгшөлтэй болон эдрийн шууд эдгээр төрсэн юм залуучууд ажиллаж байгаа гэдгийг бас болох гэдэг. Таатай байна. Манай эдгээр сум бол эртнээс хотог туйлгаадын үлгий, Эрдэнэтэн мэргэд тэгээ одоо шинэ цагт бол энэ сумаар харьяалагддаг, энэ сумаас гаралтай маш олон залуус бол одоо дэлхийн өнцөг буулган бүрт олон салбарт одоо манлайлан ажиллаж байна. Тэгээ энэ залуус бүгдээрээ л одоо төрсөн нутаг эцэг өвгүүдийнхээ нутгийн төлөө одоо санаа зовниж хөгжлийнх нь одоо хорцсох юмсан гэсэн ийм одоо бодол санаатай явдаг. Энийгээ бол бид нар зөвхөн уулзаа тэрүүхэн хоорондоо яриад өнгөрөх биш. Нэгэн дээвэр дор яг газар нутаг дээрээ цуглаж байгаад эхлүүлэх гэсэн ийм л одоо санаа сэтгэлийн үүднээс энэ форумыг одоо зохион байгуулж байгаа. Цаашдаа энэ сум орон нутагт тулгамдж байгаа асуудлууд дээр бас нэг санаа сэтэл олж аваасаа гэсэн ийм зорилготой ямар ч үс эхлүүлсэн. Энэ цаашдаа давтагдаад явах юм бол илүү сайжраад илүү одоо зорилгон тодорхой зорилтууд нь одоо амьдрал дээр хэрэгждэг юм болох байхаа гэсэн найдлага байгаа. Ядаж одоо энэ нэг сургууль цэцэрлэг эмнэлэг нь энэ нойлоос уламжлалт гэх юм одоо энэ нойлоос нөхөн жорлонгоос салах хэрэгтэй шүү. Энэ бүтээлч байдлыг бий болгохын тулд энэ хүмүүсийн сэтгэхүйд сэтгэлд нь асуудлыг дэвшүүл тавих хэрэгтэй. Эдрийн цуурай гэж нэрлсэн гол огтхон нь бол нэг хүн одоо дуу хоолой хүргэх биш
цуурай болон нийгэмд энэ одоо шинэ асуудлуудыг дэвшүүлж тавьж иж энэ нөр магадгүй Завхан аймгийн хэмжээнд баруун бүсийн хэмжээнд зохиогддог энэ том арга хэмжээ болоосоо гэсэн л одоо юг мөрөөдлийг тээж явна да. Өнөөдрийн энэ идэрсэн мэдээ зэрэгтэй байгаа нь бол үе үеийн одоо ахмадууд, үе үеийн удирдлагууд, үе үеийн одоо малчин зан олон бүх хүмүүсийн нэгдэлийн дор одоо сум маань үдээ зэрэгтэй явж байна. Харин өнөөдрийн дагаа олон сайхан залуу эрдэмтэд, залуу удирдлагууд, олон сайхан залуу төрийн албаагч нар бол цаашид үүнээс нь илүү одоо авч явах тэр үүрэг хариуцлагад л одоо оногдож ийн гэж харж байна. Монголын хэмжээний цаашлаад бүр дэлхийн хэмжээний хүмүүс бас ингээд энэ сум орон нутгаас төрсэн энэ сургуулиас л төрсэн энэ сум орнуудад байдгийн бэшээ өгдөг зүйлийг бас залуучууд, хүүхэд багчуудад бид нар ч гэсэн ийм боломжтой болох одоо боломж нь байна гэдэг зүйлийг олж хараасаа гэж бодож бас энэ бас форумын бас чухал бас нэг харагдах үнцэг гэж харж байна. Энэ 25 онд Монгол Улсын хэмжээнд бол 850 орчим мянган жуулчин ирсэн байгаа. 2030 онд бол бид нар 1 сая жуулчнуудаа авах зорилготой ажиллаж байна. Үзэсгэлэнт эдрийн голоор хэмжигдсэн эдэр суманд байгалийн тогтоц, нүд алдам, түүх турсгалаар баялаг нутаг ажээ. Харин хэрхэн яаж эко аял жуулчлалыг хөгжүүлэх зөв туршлагаас нутгийн иргэдтэй мэдээлэл өгсөн юм. За яг аял жуулчлал тал дээр бол одоо арай болоо байна. Тийм болохоор бол бид нь бол иргэжлээс бол эдэн нутагтаа бол бас ерөнхийдөө эдэн нутгийн аял жуулчлалын бүс нутаг бол морой аял, явган аял, за тусгай сонирхлын аялууд байгаа. Уулын дугуй аялал бас болж байгаа. Энэ чиглэлийн аяллуудыг бол хөгжүүлэх үс онцлогтой. Энийг л хөгжүүлж болно гэж бодож байна да. Аял жуулчлал хөгжүүлэх үү, эсвэл ингээд спортын хөгжүүлэх үү гэх мэт байнга санаагаа ингээд хуваалцаа явж байгаа. Хөдөө орон нутгийн хүмүүс маань одоо юу гэдгийг ерөнхийдөө ингээд нэг олноороо цугласан үйл ажиллагаа одоо урлаг соёлын үйл ажиллагаа ч юм уу те ямар нэгэн тийм суглаа моглааны үйл ажиллагаанд олноороо ирдэг тийм биш. Манай сумынхан бол одоо яг өнөөдрийн форумын одоо энэ оюундаа хөрөнгө оруулалт хий ямар ба нэгэн шин санаа авч үлдээ гэсэн ийм үүднээс маш олоолаа цуглалаа. Өглөөний 9 цагаас хойш заал 4 хүнтэй өглөөнөөс хойш одоо орой хүртэл ингээд суугаад ямар сонсоод санал асуулга хийгээд хоорондоо ярилцаад ингээд сайхан явж байна. Тэгээ нийгэмд аюул учруулж болох үс энэ өвчтөй холбоотой мэдээллүүдийг бол сумынхаа иргэдэд хүргэж мэдээлэл хүргэж байгаа энэ явцад бол хүмүүсээ идэвхтэй хүлээж авч байгаа нь бол зэрэгтлээс харагдсан. Тэгээд энэ уулзалтын үр дүнд бас бид бүхэн сумынхаа цаашдын бас тий эрүүл мэндийн салбар, боловсролын салбар тулгамдж байгаа асуудлын бас анхны шийдлийг гаргах ийм гүүр болох болов уу гэж бас найдаж байгаа. Яг энэ өөрийнхөө мэрэгжлийн хүмүүсийг нутгаасаа бэлтгэж за тэгээ энэ совдогч мэрэгжлийн бас хомсдол гэж байгаа учраас энэнд бас тусны нэр оруулах юмсан гэж дотроо өргөж бодож явдаг. Тэгээ өнөөдрийн ярьж байгаа сэдв маань ч гэсэн энэ нийтийн эрүүл мэндийн боловсролыг хэн олох ёстой вэ гэхээр совдогч мэрэгчлэлтэн байдаг. Дээрээс нь боловсролын салбарт бол яг совдогч мэрэгжлийн хүн эрүүл мэндийн хичээлийг олон улсад бас заадаг юм тохиолдол байдаг. Тэгэхээр энэ мэтчлийн зүйлүүдээр дамжуулаад тий яг энэ совдогч мэрэгчлэлтэн илүү их одоо манай нутаг орноос гараад эргэж ирж одоо энэ нийтийн эрүүл мэнд, нийгмийн эрүүл мэнд гэдэг зүйл дээр бас тодорхой хувь нэмрийг оруулаасай. Эрүүл мэндийн асуудалд одоо хойшин тавилгүйгээр л хандаасай гэдэг зүйлийг бол одоо байнга л эргэн тойрныхоо хүмүүст хэлдэг. Одоо ч гэсэн хэлсээр л байна. Манай орон нутагт ийм сайхан гоё залуучууд, шижгэнсэн сайхан залуучууд ирж энэ ийм гоё форум болно гэж юу н бодоогүй санаагүй явсан. Ямар их сайхан гоё юм зохион байгуулж явуулж байгаа нэргүүдээ олон ирсэн бүх улсуудтай чин сэтгэлийн талархал илэрхийлье юу. 2 өдрийн турш хол ойрын ахан дүүс амт нөхөж болсон эдрийн цувраа форум уугуул сургууль иргэдийнхээ энэ жилдээ ярилцах дуусшгүй сэдв нь болж удахгүй амьдралд биелэлээ олсон олон сайн жишээ дуулдах үзье.